Шээдлээ шээдлээ. Йоо. Та нар ч одоо ямар аймаар царайтай юм бэ? Эрдгийн элчийг дээш нь явуулах чинь шүү дээ. Йоо. Ямар аймаар болсон бэ? Би чи уулын хүн төрөлхтнөөс хүн авч явдаг шүү дээ. Намайг дээш нь явуулах чинь шүү дээ. Йоо. Эги чиний наад хувцас хоолой молоо бүр яга. Миний хувцас яг үнэ үү? Яг. Аа, миний хоолой багын л би ийм хоолойтой шүү дээ. Багасаа л ийм хоолойтой байсан биз дээ. Тэр л тийм л дээ. Ер нь тэгэл юм үзэж явна доо. За, чи ямар үхээс бусныг үзсэн юм шиг. Аа, чи үзээ юу? Ой, би үзсэн ой. Э, чи үзсэн юм уу? Үзсэн. Осор чамаатай үнсэж үзсэн юм уу? Юу, харин зүгээр байгаарай. Би яриул ярина шүү. Карант марант гээд яриул ярина. Зүгээр байгаарай та нар. Үүшээ. Аа. Энд чи бас байхгүй шүү дээ. Оо. Энэ Халлоуины баяр чи яг багаараа очих ёстой байхгүй юу? Тэгжээ түрүүлнэ штэ. Одоо тэгээ яах юм? Хөөе, ингээ. Аа. Чи яваад энжиг дагуулад ир заа юу? За. Бид нар очиод юмаа бэлтжээ. За. Тэгээ. Чи алга болоо. Хурдаараа заа юу? Би хурдан очлоо. Ярьсараа эги. За за. Ой ой ой. Ээжигээ гэр нь хаана юм бэ? Ой. Аль орсон юм бэ? Аль байшин юм бэ? Ой ой ой. Аль хороолол юм бэ? Ядаж аль дүүрэг юм боллоо. За, хуучин гэрт нь очихоос доо. Эй, Ээ мó. Сайхан юм аа, сайхан юм. Ёстой нэг сайхан юм. Гэхдээ одоо баян хүрээ шинэ орон сууцны үүд хаалга нь хүртэл ийм байгаад байхаар. Өөдлөх айл үүднээсээ гэж. Чухам аа. Чухам. Сайхан байр юм аа. Юм юмдаа ойрхон. Үгүй, энэ одоо ингээд нэг тайзанхуу байгаа биз? Алийг би чамайг нэг харъя. Яг л нэг тайзан дээр. Ингээд тайзан дээр зогсоод шүлэг хэлээд, үг хэлээд юм хөтлөөд зогсдог биз дээ, гөгшөө. Тийм шүү дээ, үгүй. Хөтлөн гэснээр сая миний нөгөө насны баяр болоод. Яанаа би очиж чадаа. яах вэ? Тэгсэн чинь тэнд нэг хүү ирж хөтөлсөн. Тэр хүү тэгсэн чинь хөтөлж байгаа нэг эвгүй мөрөн дээр шүлгээ гацаад бүр над руу зааж гацаад бүр баларсаа, бүр тэрээр нэг инээдэн болсон. Онгон сэтгэлтэй охин чи гэд гацчихаж байгаа юм. Тэгээд би чинь санаа зовоод идээний ардуур нуугдаад тэнд байсан хүмүүс инээлдээд бүр хачин юм болсон гэх. Одоо юм хөтлөнө гэж энэ залуу хүүхдүүд бас л болоогүй. Яаж байх юм? Сая би хүүгийнхээ охины хуримд очлоо. За. За, нэг голгонсон залуу хуримыг хөтөлж байна. За. Оо, тэр нэг бэлэг гардуулдаг ёслолын ёстой нэг холион баллагыг гутгалаа. Яаж вэ? Хоёр талыг бэлгээр нь өрсөлдүүлээд. Яаж байгаа бэ? Хүргэний тал гал тогооны тавилан өглөө. Бэрийн тал ус буцлагж үү. Яаж байгаа юм чи? Таны мэдхүү. Хүргэний тал машин өглөө. Бэрийн тал хивс үү гэж. Яаж байгаа бэ? Одоо яаж байгаа юм? Яана вэ харин тий. Би арай ингэж болохгүй. Одоо болохгүй дээ. Сая манай зээгийн дайхны үргэлжлээд нэг хэл муутай хүүхэд ирсээ бас юм хөтлөх юм аа чааваа. Эр үсэг хэлж чадахгүй. Дандаа эр үсэг ороогүйгээр хөтлөөд. Үгүй юм уу? Кома айлтар микрофоноо шалгаад байгаа юм. Нэг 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 гэдэг байгаа юм. Хоёр гэх юм болов уу гэсэн чинь тав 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 гэж. За зургаа гэх юм болов чи ёс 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 ёс. За одоо 10 11 гэ баларнаа гэж 88 88 гэдэг байгаа шүү дээ. Үгүй мөн зальтай юм айхтар хүүхэд юм аа. Үгүй ээлж муурд бодолтой хүмүүс бас юм хөтлвөл хэцүү юм. Хэцүү хэцүү хэцүү. Сая би хөдөө амарч байсан нэг улсын их хурлын нэг сонгуул боллоо. За тэгсэн ёстой нэг сураггүй нэг нэр дэвшигч явж байна. Яасан бэ? За тэр ямар урд нэртэй юм. Боржгоны гэндэн сүргийн ёндон гинөө. За. За тэгсэн нөгөө нэг ээрч муурдаг хөтлөгч нэг нэрийг баллсан. Яасан? Боржгоны гондон модын гомбын ёндон гомбын я гэндэн гомбоо гэдэг юм. Тэгээ сүүлдээ бүр гомбын гомб болоод дууссан. Хей базар. Тэгээд тэр нэр дэвшигч гараагүй тэгээд л дууссан. Саяхан нэг настай хөтлөгч дандаа концертын төгсгөл энэ сайхан өргөөндөө эргэн эргэн уулзахын өлзийтэй сайхан ерөөлийг өөд өөдөн дэвшүүлье гэдэг юм байна. Тэгээд концерт дуустах хөтлөгч юм байна насаараа. Саяхан хандивын тоглолт хийж хорих газар хоригдлуудад тоглолт хийж явж байгаа энэ сайхан өргөөндөө эргэн уулзъя гэсэн гинэ базар. Ээ бурхан минь яа нам алдаж байж тээ чи бас. Ам одоо дандаа тэгээд хэлээд. Харин одоо өтөлж байхгүй юу доо. Миний үеийн одоо яа. Хөөе өтөлнө гэснээс танай хөгшин нь гурхирах юм уу? Да. Одоо бас гурхир Манай гурхир сонин гурхирж байна. Хүн чинь гэх нэг амьсгаатай гурхирдаг, манай хөгшин цуглуулж аваад чимээгүй болчихоод байгаа ш. Нэг өдөр бөглөр үхвийтэй базар. Яах вэ? Ингээд гэл чимээгүй. Баа ёстой аймаар базар байна. Би чи орой унтчаад гэнэт гэл чимээгүй болондоо гаргаасаа гэж хүлээгээд гаргахгүй болохоор эргээл харгаад баа гэж. Шөнөжин намайг зовоочж байгаа ш. Ямар аймаар юм. Нэг өдөр явчихгүй л гэж яа бурхан. Танай өвгөн яах? Манай өвгөн бол одоо бүр залуудаа бол гурхирдаг хүн байсан. Таван хантай гэртээ 88 үнийг бол бүр хажигдал гурхир. Би чи шөнө унтах зүгээр тараагтаа дотор бар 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 бар. Ингэж гурхирдаг хүн байл. За. Одоо зүгээр хайбрид машин шиг болсон юм. Би дээ. Тэг босох юм аа нөгөө. Барин шид аваад. Пүй. Үгүй нэрээ бас. За манай нөгөө хүргэнийг чи мэднэ дээ. За нөгөө сумын за. За тэр бол ёстой нэг айл амьтныг бол том биетэй. Тэр ээж байгаа үдээ. Тэр гурхирах нь их сонио. Сонин тэр гянч гурхирах юм. Тэр том биетэй бүхэн айгуу сонио. Базар байна. Бичлэг хийгээд өөрт нь үзүүлмээр. Тийм ээ. За сууя. Энэ гаднаа нэг сайхан сандалтай. Чи ч бүр амархан сууцч байна. Би суухтай сайн. Би суухад нэг хэсэг юм болно. Нэг хэсэг л юм. Би. Оо. За. Чи суухтаа хэцүү. Би босохдоо хэцүү. Тэгээ яг нэг юм ингээд тулах маягтай гэдэг өрөмдөх маягтай босно шүү дээ би ингээд. Чи яаж вэ? Би ч яг бас залуу залуунаасаа бас бослоо л амархан. Цирк миркнэр явж байсан болохоор бас ганцхан алчаа хийгээл болсон. Би нэг вино онгойлгогч шиг чи нэг шампанскны таг шиг босох юм аа. Йоо ёо ёо. Бараг л одоо Одоо чи боли одоо юу? Одоо ч ер нь болж байна дөө. Одоо юу вэ? Одоо явхад гомдол байхгүй Баатар байна. Одоо явхад гомдол. За бас арай болоогүй. Одоо ирээд аваад яваа. Тэгэл бурхан дуудвал хэдэн нас өгсөн тэгэл тэрэнд нь хүрээл хамаагүй. Эрлэг ирээд авахд байлгүй нэг л өдөр хаалга тогшоод орж ирээд аваа явна штэ. Бурхан минь. Баатар байна. Хаалга газар даахгүй ш байж байхад юм дэлхий цөмөрөх гээд. Одоо явъя дөө ир гарсан. За муу ёроо муу ёр. За яв яв яаш. Хаалга тогшоод авах уу? Хаалга тогшоод би явлаа явлаа. Бол муу ёроо. Тэр лугаа явъя. Ай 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 ай. Амаа нөгөө эрлэг рүү яв. Тийм санаагаар эрлэг өөрөө ирж авч явна штэ. Хаалга тогшоод аваад явна штэ. Хаалга тогшвол би тайлж өгөхгүй. Тийм юм гэж байхгүй дээ Бадам минь аа. Тогшоод авах уу? Шууд тогшоод онгойлгоод Бадам уу? Тийм бай. Явнаа. Яаж яваа чи? Ингээд аваад явна штэ. Яаж аваад явах нь уу? Чи өөрөө явах гэж байна штэ. Ой ой. Ямар муухай дээшээ гээд ав. Йоо муу ёроо муу ёроо муу ёроо Баатар байна. Юу юугүй тэгэл аваад тогшоо. Юу. Энэ эрлэгийг ирэхээр нэг орой шөнөжин авч яваад шоудвал яадаг. Яаж вэ? Тасалж унгаад тэгээд явуулчихгүй ганцаараа. Тэгээ дээр очиод нөгөө хоёр гөгшөө. За дараа жил авъя гэв. Аа тэггүй. Нэг жил цаа юм дээ. Айгуу шатчаа за ганц юм авчруулаа тэр хоёроор. Яа бурхан минь. Ёстой боли юу хөө. Нэг юм гэж за наргиан байж муу ёр муу ёр. Явъя хоёулаа. Намайг нэг дөхүүлээ чамайг. За. Эмээ. Хэн бэ? Миний мөнцөө охин. Ээ. Сайн байна уу та? Сайн байна уу? Эмээ, би сургууль руу явчаад ирье за. Яах юм өдөр алдаж шөнө гэж одоо яваад ухтаа яадаг. Харин тийм ээ, манай ангийнхан дуудаад хурж ирж юмаа бэлдье гэдэг шин. Яах юм яах гэдэг вэ? Явчаад маргааш очихгүй юу? Маргааш очих юм уу? Эмээгийнхаа үгийг сонс сонс. Тийм шөнө явах гээд байх. Энэ одоо удаан ойлгодог ухуу газраас өндөрт байрлаж юм байна шүү дээ. Ганцхан цаг явчаад ирье л да эмээ. Явахгүй. Ганц цаг гэж та нар хэдэн цаг явдгийг чи би мэднэ. Одоо ээж авч гадаадаас яривал яах? Видео коллоор ярих гэж ямар би өөрөө залуу болтой биш ямар. Зөв ор. Орж Орч муухайраад байхгүй шүү. Та нар намайг нэг эрлэгт явсын хойно ойлгоно доо. Та юу муу ёртой юу? Одоо болж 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 ямар аймаар чанга эрлэг мэрлэг гэдгийг эги мэги гэлтэй базар. Ямар аймаар чанга хэлдгийг юу юугүй тэгэл за ингээд намайг нэг дөхүүлээд өгмээ. Танайх ингэж одоо ингээд тойргоо их холоо бүрхээ болж байт. Ингээд явчих. Ингээд ер нь явчвал яасан хоёул. Энэ жалгаар уруудаад явчвал амар байт. Энэ одоо их ухчээ энэ ус зайлуулах энэ Одоо тэгээд юмаа янзалж идэх байт. Өө Би чамайг аваад чи нэг дүү юм байд. Аа чи чи. Аа ингэж алив минийхөө туслаач юм уу юм дээ. Алив туслаач. За за алив туслаач. За яах нэг. За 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 сайхан. За за. За одоо эмээн дээгүүр нь явна да. За. За за сайхан. За. За за энэ жанжны хөшөө шиг ямар сайхан юм бэ. Яа. Морь ингэ байж идэг. Ямар сайн. Хой, Багшаа овоо. Нэг юм бодогдлоо. Юу вэ? Наад хүү чинь яагаад ганцаараа жалганд байдаг билээ? Явъя, явъя. Нээрээ энэ жалганд юу хийж суугаа юм? Чи бодолтой бүр ингэж ганцаараа сууж байж тээ. Энийгээ суугаад авах юм. Тэгтээ бас хүн туслах га сайхан сэтгэлтэй юм оо яа. Э бурхан за явъя. Тойроод явъя, тойроод явъя. Тойроод алхъя. Тэгье. За ямар ч байсан хуучин гэрт нь хүрээд ирлээ. Аль юм болоо? Ээж! Ээж! Эги! Эги! Өө ээж чи бүр яг болсон байж тээ. Чи яаж тийм бэ? Харин тийм Бид нар ээ. тэндээ чамайг бөөндөө хүлээгээд байна штэ. Эмээ гаргахгүй штэ. За хурдан хувцаа солио. За чи юмаа бэлдэж за. Хурдан би өөрийнхөө үгийг бэлдээ байж за юу? За тэг. За. Би Эрлэгийг элч бай. Та нарыг би авч явахаар ирлээ. Э бурхан минь яа. Би Эрлэгийн элч бай. Яа. Яадаг билээ? Хөл явахгүй яа. Уртын хариул идэв. Яа. Муу юм ярихаар нэг юм би ихтэй гэж яг үнэтэй. Би юм. Йоо ёо ёо. Хайсан хүн таргал хөдөлнө гэж. Үу ёо. Эмээ. Ээжигээ эмээ. Оо за бүр нэр устай хэллээ. Аргагүй дээ эдгээр бас журнал мурнал явж идэг баг та. Авч явахаар ирлээ. За сайхан таарлаа. За одоо яах вэ? За тэгээ. За одоо яах вэ? Сайн явж үгүй сайн явж ирэв. Эрлэг давгүй эрлэг. Эги үгүй эги. За тэгээ би за эги. Бас ам нэвэл уусгэнэ гэж. Цасин би нэг эмнэлэг домлолт үзүүллээ. Тэг чи бүр эрэгтнүүд давгүй шүү. Харин ч гайгүй. Бүр Ээжийг авч явахаар ирлээ. Yes. Аа? Ээжийг авч явнаа. Болохгүй миний охин шүү дээ болохгүй. Тэрний оронд намайг аваад яв. Би чамсыг нь харсан. Тэдэн балыг харлаа. Батмөнхийг харлаа. Ийдэд төрийн нүүрс солигдохыг харлаа. Одоо надад харамсах зүйлгүй. Одоо гэр орноор ороод яваа шууд явъя. Шууд. Яаж явах вэ? Үгүй. Ээжийг авч явнаа. Болохгүй миний охин. Ой. Солилцоо хийх үү? Нэгийг нэгээр. Надад нэг найз байна. Тэр бол батаараа яваа шууд яваа. Эрлэг ирлээ яваа гэсэн. Хамаагүй тэрэнд ямар татлаад үтлээ байхгүй ш. Би аваад ирье. Чи байж байгаарай эгээ. Юу яриад байна? Эги! За ямар Чи яг сүнс шиг болсон байна шүү дээ. Тийм үү? Тэгвэл ингэж явбал яах вэ? Би бариад ирчихье. Аа, өглөө амар тогтчих. За, явъя. Өө! Утсаа орсон байж тээ. Э, хурдлаач дээ. За орчоод ирье заа юу. Яасан ядаргаатай юм бэ? За явъя. За цаашаа яваарай. За үнэхээр тэгээд ирсэн юм уу? А? Ирсэн. Ирсэн юм уу? Ирсэн. За. За чи очиод байж байгаарай мэдэв үү? Би араас нэг жилийн дараа л явна очив заа. Хамаагүй хамаагүй үнэхээр ирсэн бол явъя. Би бол явахад гомдолгүй би тэгтээ тэгвэл тэтгэврийн зээлтэй. Хамаагүй явъя. За хаана вэ? Хаана? Э базар байна. Ингээд ирчих юм уу чи? Авч явахаар ирлээ. Яана вэ? Хүүхдүүд зээл төлж гисэн. Ой. Чи явна гэвэл Мадам минь би явмааргүй байна. Хүүхдүүдтэй харагдаад байж. Ээжийг авч явахаар ирлээ. Хар даа охин минь авч яв. За намайг аваад яв. Хамаагүй. Хамаагүй бид хоёрыг аваад яв. Хоёуланг нь аваад яваа. Хоёр тэнд хөгшнөө. Залуу. Гайгүй харагдчих. Тэр Бараг явчих биш үү? Охин минь. Эмээ. Явлаа шүү. Тэгдэггүй юм миний. Яана вэ? Цаг нь болчлоо штэ эмээ. Болдоггүй юм эмээ оронд нь явъя даа. Эмээ надад мөнгө. Мөнгө. Мөнгөөр яах юм? Энд чи очоод миний ам цангана шүү дээ. Одоо базъя. Ялах юм мэдэхгүй байна даа. Би ойлгохгүй байна даа. Би 5000 цаас аваад. Өө, ийм жоохон уу, энэ чи хаанаа ч хүрэхгүй шүү дээ. Энэ картнаас юм авч амжаагүй байна. Та тэгвэл араас мобайлчих. Аа. Тэнд одоо мобайл байж юм байх даа. Одоо нөгөө Будда эрлэг хоёр юмаа солилцдог байлгүй дээ. За тэг байдаг юм болов уу, бүрлээд байхдаа хэдэн төгрөг савъя. Чи дансыг мэд. Мэдэхгүй шүү дээ, ямар яа. За хурдлаа энэ гадаа такси хүлээгээд байна. Юу такси? Тий. Хөөе хайч. Явлаа шүү, эмээ. Хүүшээ. Бадмаа. Яа вэ? Яа. Үгүй, Би түргэн дуудъя. Түргэн Эмээ, дуудъя. яаж юу? Үгүй, эмээ. Эгээ яа. Ой. Ёо ёо ёо. Нэг сайхан хөнгөрөөд явчих шиг болох юм. Хөө яа яа яа. Ичээ. Ёо ёо. За явжээ би. Чаки макич байж. Хээ за. За түргэн дуудчихлаа. Ямар ч байсан нэг түргнийхэн ирээд хөөх би явчих юм биш үү? Би сая зам дээр гүйж замын машин нядаалгасан байж тээ өөр. Ганц зам хөндлөн гүйсэн юм аа хөөрхий дөө. Наашаа суу. Заач. Охиныхоо хүрдүүр орсон яамаа та. Хөөрхий. Эмээ. Явлаа шүү. Яваагүй байгаа мó? Сургууль руугаа явж Халлоуинд оролцох гээд шүү дээ бид нар. Юу яриад? Өнөөдөр чи Халлоуины баяр байхгүй юу? Хүн хайлгадаг баяр. Бид нар сургууль руугаа явчих. Та нар яах гэж ингэж бид нараа Ямар гайхмаа алив зүгээр хөөш чи. Алив. Ээ Байж байж штэ. Баяр гэж байж штэ эдгээр чинь. Баярт явах гээд мөнгө нэхээд байсан юм байж штэ. Сүнсний баяр гэв үү? Ямар олон баяр тэмдэглэдэг болоо бай та нар. Даанч тийм байх аа, бид хоёрыг тань гогштон гээд байсан. Баярт ер нь хүн гогшдог юм уу? А? Тийм биз дээ. Өтөлсөн болохоос ямар үхсэн биш. Хоёулаа оролцох юм уу? Оролцвол оролцсон ш. Тэгээд. Айлгадаг баяр гэв үү? Тийш, тэгч байж хоёулаа ч бараг будаг хэрэггүй дээ бид хоёр. Айлгалцуул.